За сайн байцгаана уу 2023 оны 11 сарын 12-ны market overview эхэлж байна. За хэдүүл market overview хийгүү нэлээд удлаа. Одоо 7 хоног болгон идэвхтэй YouTube дээрээ бол market overview анализууд бол орж байх болно гэдгийг дуулахад татай байна. За тэгээд хэдүүлээ миний хардаг ерөнхийдөө бид дийлэнх period дээр анализ хийдэг. Яг хуу индекс дээр ерөнхий чиглэл бол гаргадаг. Тэрнээс entry болон бусад зүйлсийг нээдгүү байгаа. Зөвхөн period дээр арилжаа хийдэг байгаа. За тэгээд одоо би pound NZ дээр short entry орцсон hold хийж байна. Эндээс short орцсон. Эхний target дэшээ тэгээд нэг сэтгэх юм бол дахиад доошоо гэсэн төвшөнтэйг бол харж байгаа. Зөвхөн GBP NZ дээр өнгөрсөн 7 хоног бол position нээсэн. За тэгээд focus өгч харж байгаа period бол pound cut байна. За тэгээд USD cut байна. За тэгээд USD CHF гэсэн 3 pair дээр бол focus өгч харж байгаа. За яагаад focus өгсөн гэдгээ тайлбарлая. За USD cut бол энэ key level энэ дээр бичсэн байна те. Key level за давхар энэ дээр volume байсан. Volume гарч ирж байгаа. За эндээс энэ орон татыг volume доор сарж байна. Тэгээ Fibonacci 61.8 70.2 за тэгээ key level гэсэн юм. 3 баталгаатай тэгээд 4 цагийн candle бол key level-ийн дотор орж ирээд таагдсан. Энэ бол одоо fake af 100 SL hunting буюу хэрвээ short арилжаанд орсон юм бол SL-ийг аваад ханшвал доошоо чиглэлтэй болж эхэлж байна гэж бол харж болох нэ. За тэгээд дараа 7 хоногт хаш эндээс ингээ reject аваад ах юм бол мэдээж short position-ээ SL-ийг энэ зүүнийхэн дээр тавьж өгөөд доошоо нэм арилжаа төлж өгнө. Risk to reward нэг хэрцэн 3 USD cut. За тэгээд давхар cut-ыг доош харж байгаа. Pound cut-ыг мөн адилхан доош харж байна. Ашгүй энд нэг төвшинг бас сэтгэлээд ороод ирлээ. За pound cut-ыг бол хэдүүлээ урт хугацаанд усаа доошоо гэж ярьж ирсэн те. Энэ нэг төвшинг resistance барьсан. За тэгээд хэдүүлээ Fibonacci татах юм бол 61.8 дээр байгаа. SL 70.2 дээр тавьж өгөөд яг swing байдлаар short арилжаанд орж болно. За давхар энэ дэр нэг юм жижиг uptrend явж байгаа. Тэгээд одоо энэ uptrend-ийг сэтлээд буцаж нэг retest хийхэд бол short арилжааны плантай байна. Яг ерөнхий зураглал доошоо харсан хэвээр. За нэг иймэрхүү. Эхний target дэшээ те. Хоёр дахь target доошоо. За яагаад ийшээ харж байгаа гэхээр эн чинь өөрөө том цагийн тэгэхэд ийм pattern маягийн зүйл бол хийцэн байгаа харагдаж байна. Эндээсээ сэтэлж орж ирээд буцаж шалгаад дахиад тренд бол унталтай. За day дээр ингээ харах юм бол high байна. Low хийцэн. Тэгэхээр энэ бол уус ханшууд higher low хийх higher high хийх хүн тодорхой. Тэгэхээр үржлээд low хийх болов уу гэсэн бол таамагтай. Яг нь ерөнхийн зураглалаар risk to reward нэг харьцан 4 доошоо 700-д pips-ийн ашигтай үн юм арилж байна. Энд гэхдээ нэлээд урт хугацааны дор хаяж 7-аас 14 хоног бол short position барихаар арилж байгаа бол төлөвлөлөд харж байгаа. За USD CHF day дээр бол мөн адилхан ханш бол энэ high-ыг бол дэше эвдсэн. Higher high хийцэн. Тэгэхээр ханшиг бол мэдээж энд low байгаа. Тэгэхээр энэ low-ыг бол эвдэхгүй гэж үзээд дэше бол харж байгаа. Тэгэхээр нэг асуудал гарч ирж байна. USD cut-ыг доош хараад USD CHF-ийг дэше хараад идэг те. Хоёулаа долларын индекс. Тэгэхээр мэдээж яг уу энэ хоёр пэрийн аль нэгэн дээр entry нэнэ гэсэн үг. Хэрвээ хоёулын дээр нэг нь long нэг нь short орчих юм бол нөгөө hedge арилжаа буюу нэг profit олохгүй те. Тэгэхээр хэдүүлээ давхар долларын индексийг, CAD-ийн индекс, CHF-ийн индексүүдийг харж агаад илүү түлхүү бас entry-гээ харнаа гэж ойлгож болно шүү. За тэгээд ерөнхий entry-гээ хэлсэн, focus харж байгаа 3 pair-ийг хэллээ. За тэгээд бусад pair-үүд руу орохоос өмнө хэдүүлээ эхлээд индексүүдийн харсан дээр баг. За индексийг pair-ийн индексийг хардаг сайт бол Mataf гэдэг энэ сайт байгаа. Ишээ ороод таад бол өөрсдийнхөө харах дуртай pair-ийн индексийг бол харчих болно. За pound индекс
За pound-ийн индекс энэ нэг спорт зоныг дэшээ сэтлээд ингээд янзын өсөж гарч ирээ буцаж унж орж ирсэн. Тэгээд унж орж ирээд яг нэг bullish pattern маягийн зүйл үүнд үүсгэсэн. Тэгээд ханшвал дэшээ явж чадсангүй. За тэгээд одоогийн байдлаар яг энэ спорт зон дээр ханшвал ирчээд байна. Би яг энийг доошоо бол ингээд ун гэж бодож байгаа. За яагаад вэ гэхлээр ханшвал weekly дээр day болон weekly дээр том цагийн sideway буюу ханшвал ийм sideway бол хийж байгаа гэж харж болно. Тэгэхээр энэ бол өөрөө fake out хийсэн. Тэгэхээр ханшвал энэ ийм bearish pattern. За тэгээ буцаад энэ sideway-ийн resistance-ийг шалгаад тэгээ доошоо унах болов гэсэн таамагтай байгаа. Тэгэхээр ерөнхийдөө pound индексийг би доошоо харсан хിവэр байна. Тэгвчсэн жижиг цаг дээр 4 цаг дээр энэ нэг үүссэн энэ нэг төвшнгөөс доош орж ирвэл ханшвал буцаад ингэж явах боломжтой энэ зон хүртэл. Хэрвээ энэ дээр тогтоод байх юм бол мэдээж дэшилчин тий. Тэгэхээр хэдүүлээ дараадлан pound-ийн индексийг бол яах нь вэ гэдэг бол харах хэрэгтэй. За тэгээд дараа 7 хоног мэдээнүүдээ харах хэрэгтэй. За pound 2 дахь өдөр pound-ийн мэдээтэй байна. USD CPI Audi за pound-ийн CPI гарах юм байна. За Audi employment change гарах юм байна. За ерөнхийдөө дараа 7 хоногт түлхүү өгч болохоор 3 пэр гэх юм бол USD, pound, Audi гэсэн 3 пэр байх нэ. Тэгэхээр хэдүүлээ эднийхээ индексийг бол ерөнхийдөө хатсан зүгээрээ гэж болох. За Audi-ийн индекс бол ханшвал ингээд lower хийгээд хай хийж чадахгүй гоё унаад байгаа. Үрслээд унах болов гэсэн бас таамагтай байна. Audi-ийн индексийг би ер нь бол дээшээ бол нэг өсөж явахгүй доошоо унал гэсэн таамаг бодолтой байгаа. За тэгээд давхар Audi-ийн индекс өөрөө нэг bearish pattern маягийн зүйл бол үүсгэсэн явж байна. За энэ дээр нэг key level бол авч болох юм. За ер нь тэгээд ханшвал доошоо чиглэлтэй байгаа дөө. Та энийг харах юм бол тий. Хаяа хийж чадахгүй байх. Тэгэхээр энэ бол үржлээд lower low бол хийх боломжтой л гэж харж болох нь байна. За Audi индекс доошоо харах нь байна. За pound индекс муу адилхан доошоо. За USD-ийн индекс яг гад байна вэ? Support авцсан. Нэг юм зон дотор байгаа. Энэ sideway хийгээл л та ханшвал ингээд чиглэл ямар ч чиглэл байхгүй. Тэгэхээр эндээс дээшээ явах юм бол long харж болох нь хэдүүлээ буцаа доошоо орж ирсэн тохиолдолд ийм байдлаар урт хугацаанд тэгээд хаашаа задрах нь үү гэдэг мэдээ авчих юм бол тэр зөвлөгөө бол бас харж болно. Яг доллар индекс буцаад дээшлээ дахиад энэ resistance руу ирж болно. Тэгээд энэ resistance-ийг сэтлэх юм бол мэдээж бол дээшээ харах нь байна. Сэтлэхгүй байх юм бол мэдээж буцаад доошоо харж эхэлнэ. Катын индекс. За катын индекс нэг заван спорт төр байгаа л. Энд спорт авсаар байна. Энэ яг спорт авч чинь таалагч чинь. Катын индекс өсчиж pound cut болон USD cut унана. Тэгэхээр мэдээж катын индекс бол өсөх нь бол зүйтэй. Тэр хэдүүлээ катын индексийг бас энэ төвшинг энэ fake авто хэрвээ энэ fake авто дараачийн задралт нэр бол яг дэшээ бол ханшвал ингэж явна. За давхар энэ дээр нэг юм уналтын тренд лайн үүссэн байгаа тий. Пэр индексийг дүн шинжилээж яхад янз бүрийн нөгөө индикатор янз бүрийн юм бол хараад хэрэг байлуулах энгийнээр key level болон трендүүдээ хараад дүн шинжилгээ хийх юм бол ерөнхий чиглэлээ мэдчин тэрнийхэн дагуу бол trading wave дээр босод пэрүүдээ хараад дүн шинжилгээ хийх нь бол илүү амар хэлбэр байдаг. За CHF индекс яах нь вэ? За унж орж энэ өөр bearish pattern маягийн зүйл хийж байна уу гэдэг нь чухал байна. Хэрвээ энэ ингэж хийчих юм бол хэдүүлээ XXHF гэсэн пэрүүдийг бас нэлээд нухацтай харж эхлэх нь байна.
За JPY индекс угаасаа доошлосоор энэ бол ойлгомжтой юу гэнэ харах уу. За еврогийн индекс дээшлээ л энэ да. Еврогийн индекс зогсохгүй дээшилж байна да. Ийм аптренд үүссэн. Энэ аптрендыг еврогийн индекс сэтлээд ороод ирэх юм бол гоё унаа. Тэгээд хизээ сэтэлж орж ирэх вэ гэдэг бол мэдээж бас хүлээлтийн байдалтай харах хэрэгтэй баг. За тэгэхээр одоо ерөнхийдөө чиглэл нь гарсан тодорхой хэдэн пэрүүд бас байна. За тэд нар нь юу вэ гэхээр мэдээж аудио индексийг бол шорт харах нь байна те. Шорт харах нь байна. За тэгээд кадын индексийг энэ дээр support авах болохоор энийг сэтэлчих юм бол лонг харж эхлэх нь байна. За pound-ийн индекс эндээс support авах нь уу буцаад доош орж ирээ явах нь уу. За тэгээд NZD бас яг нэг support key level дээр байгаад байгаа. Энэ дээр өмнө ирээд өссөн, дахиж ирээд өссөн, дахиж ирээд энэ өсөختөө ууг нь ингээд энийг ивдээд хийцэн мөртлөө ханш бол дахиж доош орж ирж байна. Тэгээд орж ирээд 4 цагийн кандилуудыг харах юм бол нэлээд дөвжи байдалтай энд бол нэлээд тогтсон байдлыг харагдаж байна. Хэрвээ энэ дээшээ ингээд өсчих юм бол мэдээж XX NZD гэсэн пэрүүд бол сайхан тамгийн дагуу явнаа. За ерөнхий чиглэл бол иймэрхүү байна. Пэрүүдийн индексийн хувьд бол тэгээ хэдүүлээ буцаагаад дүн шинжилгээ рүү орцгоё. За XXUSD, Euro USD дээр гоё зураг байна уу? За яг хуу Euro USD бол нөгөө өмнө ярьж ирсэн те лайв дээр бол ханш бол ингэж сэтэлж орж энэ дээр тогтох юм бол дэшээ бас лонг харж болно. Гэтэ эндээс бол ямар нэгэн entry бол харагдахгүй бол байна. Дараа 7 хоногт ялангуяа CPI байгаа болохоор бас XXUSD-тэй пэрүүд дээр нэлээд хурал entry нэхгүй бол бас хамаагүй орхон бас савлгаанд өртөх боломжтой тий. За хэдүүлээ гоё зураг л байна уу байхгүй бол хүчээр зураг л бол гараад хэрэггүй гэж байна шүү дээ. За pound USD нэг ийм down trend сэтлээ гараад ирсэн. Тэгээд дөрмийн дагуу бол энийг retest гэж авч үзэж болно л та. Сэтлээд унаад retest үржлээд хай хийн гэдэг. Гэхдээ энэ бол долларын индексээс 100 хамаарх болохоор бас хэлэхэд хэцүү. Хэрвээ долларын индекс нэг юм заваа sideways дундаа явах юм бол ханш бол үржлээд ингээд нэг юмхүү байдалтай явах боломжтой гэсэн үг. Тэгэхээр хэдүүдээ долларын индексийг дараа 7 хоногт бол ер нь нэг долларын индексний пэр дээр бол нэг entry бол байхгүй юм байна да. За евро NZD. За еврогийн индекс өсөд байгаа болохоор евро NZD, pound NZD-г бодоход хамаагүй дэше өсөд higher хийгээд байна. Гэхдээ муу адилхан таад энэ 2 цагийн candlestick-уудыг харах юм бол ер нь энэ дэр нэг дөвжээ гаргацсан тий. Ханш бол буцаж энэ трендээ шалгаж орж ирээд. Давхар энэ үед бол мэдээж еврогийн индекс нөгөө өсөж байгаа юм uptrend руу шалгаж орж ирээд доошоо задрах юм бол евро NZD бол мэдээ доошоо гоё хасах, гоё унах бас боломжтой байгаа. За тэгэд би pound NZD дээр short entry нээсэн байгаа. Тэгэхээр мэдээж евро NZD-г бол мэдээж нээх дэшээ бол long бол арилжаанг бол сонирхохыг хүсэхгүй нь илүү доошоо чиглэлтэй бол арилжаа харахыг бол хүсэж байна. XX Saudi. За нилээн дэшээ гоё өсөж гарч ирсэн. Ялангуяа еврогийн индекс өсөж гарч ирсэн. Тэр болгон дээр янз бүрийн гоё bullish pattern хийгээд ханшвал дэшээ явсан зурагтай бол байна. Тэгээд яг одоо бол энэ харж исэн key level төвшин дээр ирээд нэг иймэрхүү candle гаргаад ирнэ гэдэг чинь ханшвал ер нь нэг тогтож гинэ ол гэж харж үзэхэд бас боломжийн. Энийгээ сэтэлхүүгүй юу л гэдэг. Хэрвээ яг хөө сэтлээд ингээ өсчих юм бол энэ болтол long харж болох нь эсрэгээр эндээс reject би бараг reject аваад доошоо short charge болох л юу гэсэн аудиогийн мэдээг бас харах хэрэгтэй болов. Дөрөвт өдрийн мэдээг бас харсан дээр баг. Тэгжиж хаашаа чиглэл бол өшөө тодорхой бол гарч эхэлнэ. Pound аудиогийн candle ч гэсэн ерөнхийдөө бас энэ дээр ирээл ханш бол ер нь хандсан байдалтай л харагдаад байна л та.
Аудыг унчих юм бол мэдээж энэ хэд бол те ийм чиглэлтэй болоо явчихна шүү дээ. Дээшээ сэтлээд лонг бол явчихна. Тэгэхээр хэдүүл аудигийн индексийг яг хуу таамгийн дагуу унаа гэж үзэх юм бол паунд ауди, евро аудиг бол лонг арилжааг бол харж болох нь байна. Гэтэ зөвхөн энэ ийм кандл гаргадаг мэдээж лонг арилжаа харахад хэцүү те хэдүүлээ дээшээ сэтэлж гарч ирээ retest дээр хийс үед бол лонг харсан хэрэг бусад үед бол лонг энтер бол нэг харагдахгүй л байна. За cut xx за cut дундаас хамгийн гоё хонж байгаа нь аudi cut байгаа мэдээж аудигийн индекс онсноос болж аudi cut бол ингэж гоё хонж байгаа. Яг л key level төвшин болон зурглуудыг маш гоё шалгаж унж орж ирж байна. Унлаа, retest шалгалаа. Сэтэлж орж ирлээ. Энийг нэг шалгаад так гэхэд мөн хуулуу да. Бусад катыг хараарай. Евро катыг бол нэг амар уналт бол байхгүй тий. Яг гэх юм бол мэдээж еврогийн индекс өсөж яваа тэгэхээр хэдүүлээ ус ойлгомжтой байх. За NZD кат. За NZD кат харин нэг юм bearish pattern дээр ирчээд байна. Тэгээд яг одоо энэ bearish pattern-ын line дээр ирчээд байна. Тэгээд ханш үргэлжлээд доошоо ингэ явах уу гэдэг байна. Хэрвээ энэ байдлаар NZD-г доошоо NZD нөгөө support zone дээр support барихгүй доошоо ороод ирэх юм бол мэдээж pound NZD break even болоод NZD cut хэдэр бол доошоо унаад эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр энийг бас харах хэрэгтэй. Хэрвээ cut нөгөө support zone дээр энэ support байгаа дээр дэше ингээд энэ fake out хийсэн юмнасаа гарч ирээд ингэ явчих юм бол NZD cut бол доошоо болно. Euro cut бол доошоо, Audi cut доошоо, тэ USD cut доошоо болж эхэлнэ. Тэгэхээр хэдүүлээ Перудээ бол дараа 7 хоногт нэлээд сайн. Хэрвээ спорт авч ийн үгүй, хэрвээ спорт авах юм бол мэдээж энэ арилжаануудыг бол шууд short entry-нууд нэгдэж эхэлнэ. Спорт авахгүй сэтлээд ороод их юм бол эсрэгээрээ long бол харж эхлэх нь тэ. Long хэрвээ харагдахгүй бол заавал entry нэг гэдэг яг уу. За pound JPY-тэй pair дээр би нэг дүн шинжилгээ entry нэмэргүй нь ягаад гэх юм бол JPY индекс унсаар л байгаа. Тэгэхээр XXJPY дээр нэг сүртэй дүн шинжилгээ хийгээд авах юм байхгүй. Яг үгүй энэ чинь бүр all time low руугаа ирсэн байгаа шүү дээ. JPY индекс те. Ингээд унаад ороод ирсэн тэгээд. Ямар ч одоо юм утга учруу самбраагүй уналт. Хан шаан оч тогтхыг бөөм үү те. Жинхэнэ энэ дэр бол fundamental мэдээл бол орж ирэх болоо да. Японы JPY мэдээ гарч ижлэлийн дэше өгсөн. Тэрнээс бусад үед бол дандаа л уналт. Тэгэхээр XXJPY-уудыг бол мэдээж дандаа long харсан дээр. Дандаа long харсан дээр уналт дуулган дээр long л харсан дээр. Тэгэхээр одоо ихэнх JPY-ууд ер нь буцаад ингээд high төвшин рүү тулаад ирсэн болохоор унна гэхэд хэцүү, үснэ гэхэд хэцүү те. Хэрвээ яг үснэ гэдээ орох юм бол risk to reward муу, унна гэдээ орох юм бол risk to reward өөрч гисэн тренд дэшегээ байгаа болохоор хэдүүлээ очиж зогсно гэж ярилж байгаа нэг хэвдээ хэцүү. Тун хэцүү. За CHF-тэй pair. За pound CHF энийг sideways задлаад таньшвал доош орж ирсэн те. Энэ sideways. Тэгээ том цагийн бас ийм sideways зоныг сэтлээд ороод ирсэн. За тэгээд энэ өсөлт бол паундын индексээс бол хамаарч байгаа. Ус CHF нөлөөлөл. Гэхдээ паундын индекс огцом дэше нөгөө resistance-ээс сэтлээ гараад ирсэн болохоор энэ босс CHF-үдээ бодоход евро паунд хоёр бол илүү өсөлттэй байгаа болов уу гэж бодож байна. За Audi CHF уналттай байна. За CAD ийм зурагтай байна. За евро илүү өсөлтсөн байна те. Ингээ харах юм бол евро паунд хоёр бол ер нь бусдаасаа илүү волюмтэй илүү дэше өсөд гараад ирсэн. Зурагтай байна. За pound CHF уг нь энэ хүчтэй спорт зоныг сэтэлж гарч ирээд энэ бол retest гэж хүлээж авч болно. Тэгээд retest гэвлээгээд авах юм бол хан шиг бол үржлээ доошоо ингээд явах зурагтай харагдаж байна. Pound CHF-ийн хувьд те. За евро CHF дээр дүн шинжилгээ хийх юм бол энэ дэр нэг юм down trend яваад байгаа. Down trend-ийг сэтэлсэн. За хэрвээ CHF-ийн индекс доошоо унаад ороод ирэх юм бол мэдээж энийг бол дэшегаа тий. Pound Audi-г Pound CHF дээр long гэхээс илүү евро CHF-ийг long хараад Pound CHF-ийг short харуул дээрх
Гэтэ энийг явуул хаашаа явах уу гэдэг бол мэдээ 100%. CHF индекс бол шийднэ. CHF индекс ингээ унах нь уу? Эсвэл ингээ дэше хаа хийгээд явах нь уу гэдэг бол харах хэрэгтэй хаа. Хаяр л үйлчлээд хаяр хийгээд явах болов үгүй болов гэдгийг бол харах хэрэгтэй. Ер нь CHF индексийг хэдүүлээ харах юм бол ер нь л дандаа өсөлттэй байгаа да. Тэгээд давхар нэг аптрend байна. Тэгэхээр ер нь л энийг бол нэг доош унана гэж бол харахгүй л. Урт хугацаанд. Тэгэхээр яг хоо XXHF-үүдийг хэдүүлээ бол бас нэг дэшээ бол хараад хэрэггүй л гэж бодож байна да. За Audi CHF муу адилхан маш гоё ингээд уналт тэгээд унаад байгаа. Тэгээд давхар Audi индекс бол энэ унж байна. Тэгэхээр Audi индекс унах нь үгүй юу гэдэг бас харах хэрэгтэй. Audi CHF дундаас хамгийн тохиромжгүй нь бол Audi CHF дээр бол нэг entry бол харагдахгүй л байна. За энэ CAD CHF энэ бас хэцүү. За CAD CHF өөрөө ийм том sideways явж байгаа. Day дээр тэгээд харж байгаа хэ. Day дээр ийм sideways явж байгаа. Тэгээд sideways задрах юм бол доошоо ийм байдлаар short харна. Эсрэгээр ханш бол яг хуу CAD-ийн индекс дэше ингээд өсөд явчих юм бол энэ бол бараг буцаад энэ sideways явчихл болов гэсэн таамагтай байна. CAD-ийн индекс, CHF индексийг бол нэлээд сайн харах хэрэгтэй байна. За CHF-үүдтэй пэрүүдээс entry нээх юм бол би Audi, CAD, CHF хоёр дээр бол entry нээхгүй. Pound болон евро дээр илүү entry нээсэн дээр болов уу гэж бодож байна. За ялангуяа еврогийн индекс дэш улам өсөөд CHF индекс онж мунах юм бол тий. Юм бол бас гоё явах болов гэж бодож байна. Дүйдсэн дараа 7 хоног бол яах нь харцгаая тий. За хамгийн сүүлд нь индекс. За мэдээж DXY индекс, JPY индекс бүгдийг ярьсан гэхээр хэдүүлээ алт руу оръё. За алт бол яг бүр маш гоё таамагийн дагуу явсан. Тэгээд лайв үздэг хүмүүс байх юм бол би алтыг бол ханш бол эндээс бол доошо тэгэхээр нэх явахгүй бол хэрвээ унахаар бол буцаж ирж дээшээ заавал шалгачиж унж орж ирнэ гэж хэлж байсан те. Тэгээд ханш бол яг таамагийн дагуу дээшээ retest маш гоё хийсэн. Энд дээр нэг юм key level байгаа. Энийг бол маш гоё шалгасан дэх ханш бол буцаж унж орж ирсэн. Тэгэхээр би долларын индексийг энэ дээр нэг key level төвшин гэсэн. Энийг сэтэлсэн. За энийг сэтэлэх юм бол дараа нь хаана тогтох боломжтой key level. Би энэ баг буцаал энэ 1910 гэсэн төвшин хүртэл баг short хармаар л байна. Тэгжиж buy entry бол харна. Buy ерөнхий string-ээр buy харж байгаа хүмүүс бол ханш бол ингэж унж орж ирсний дараачаас л ийм байдлаар buy харуул дээр болов. Тэрнээс бол хэцүү байна те. Энэ key level дээр ханш support бариагүй ингээд day дээр ингээд сэтлээд ороод ирлээ ш. Тэгэхээр дээшлээд resistance бариадах юм бол short entry 1910 хүртэл бол ер нь би тасралтгүй short харна. Алтан дээр бол тийм таамагтай байна. За тэгээд US 500. За ханш ашгүй энийг баг хай хийчлээ дээ. Хай хийчлээ. Тэгэхээр энийг л хүлээгээд зү. Ханш хэрвээ хай хийхгүй бол буцаад ингээд энэ ловыг бол доошо эвдээд ингээд унах боломжтой гэжсэн. Ханш дэшээ сэтлээд гараад ирлээ. Тэгэхээр сэтлээ гараад ирнэ гэдэг чинь буцаад ханш бол 4600 хүртэл лонг бол харах нөхцөл бол бүрдчихэл байгаа юм байна. За энэ өөрөө маш гоё том цагаараа bullish pattern харагдаж байна да. За энэ шиг бол days харах юм бол угаасаа higher high хийчих шиг боллоо. Higher high хийсэн юм чинь ханш бол нэг higher low хийх бах. Тэгээ higher low хийчээд дахиад higher high хийх болов уу гэсэн таамагтай байна да. За тэгээ US 30 чижилгэндээ энийг high хийцэн. Тэгээ нэгэн дээр нь дүн шинжилгээ хийх бол нөгөөд нь бол ойлгомжтой болчдөг байгаа. Эрхийн Nasdaq US 30-ын нийтлэл.
За ийм их үү байна. Би индекс дээр нэг ерөнхий таамаг зураг чиглэл гаргадаг болохоос биш entry бол нэг нээдгүү. Nasdaq бол их цэвэрхэн л зурагтай байгаа юм байна да. Nasdaq бол буцаад дэше хай хүртэл ямар ч асуудалгүй л харагдаж байна. За тэгээд хэдүүлээ дараа 7 хоногийн market overview-ээр уулзцгаая. Bye guys.